Shiloh Dynasty. Та түүний нэрийг сонсч байгаагүй маа гэхэд түүний содан аялал уран өгнүүдийг сонссон л байж таараа. 2015 онд нэг нууцлаг хүн Vine дээр өөрийн дуулж буй бичлэгүүдээ постлж эхэлжээ. Гэхдээ тэрээр өөрийн царайгаа нууж постлдог байсан учраас хүмүүс түүнийг эрэгтэй юу эсвэл эмэгтэй юу гэж боддог байлаа. Гэвч тэрээр эмэгтэй болж таарсан билээ. Гэтэл түүний хоолой үнэхээр үзэсгэлэнтэй байсан. Хүмүүс түүнийг хоолондоо пич оруулж бүд үсгдэгч гэж ярьдаг. Тэрээр шууд л XXXTentacion-ы анхаарлыг татаж чадсан. XXXTentacion түүнээс хоолойн шинэ альбомонд ашиглах сандлыг тавьснаар Jocelyn Florence гэх дуу төрж байв. Shiloh Dynasty тэр үеэс хойш бүүм хийж дэлхийд даяар сая сонсогч хэртэн бишрэгчтэй болов. Магадгүй энэ явдал одоо бидний Shiloh Dynasty-г мэдэх сонсох болсон шалтгаан хэд буруудахгүй. Гэвч харамсалтай нь Shiloh Dynasty олны дунд байх дургүй. Түүнд од байх таалагддгүй, түүнээс болдог төрлийн хүн байлаа. Тэр олны нүдэнд байхаас татгалзаж од болсон дайруудаа 2016 онд сүүлчийн постоо хийгээд Орос руу алга болсон юм. Одоо 9 жилийн өмнө гэсэн үг. Тэрнээс хойш хүмүүс шуугж Shiloh Dynasty хаана байгааг хайх хүмүүс ихсв. Бүгд л байхаж одоо шаасаар ирсэн хүмүүс бий. Зарим хүмүүс нь түүнийг өгсөн ч гэж ярих болсон. Учир нь хүмүүс түүнийг хаанаас шаагаад олохгүй байсан учраас шүү дээ. Түүнтэй ойр дотны байдаг найзууд нь түүнийг амьд цэрүүн эв ирүүл байгаа гэдгийг хэлсэн. Тэр найзтайгаа өдрийг өнгөрүүлж зүгээр л урлагийн тайзны ард ажиллах болсон гэжээ. Энэ ертөнцийн бүхий л хүмүүс алдар нэрийг хүсэж түүнийг зорж амьдардаг бол Shiloh Dynasty түүний эсрэг байсан юм. Гэтэ шүтэн бишрэгчтэн түүнийг ирээдүйд ирнэ гэдэгт итгэсээр өдийд хүрч буй билээ. Ямар ч тач одоогоор түүний талаар сураг ажиг байхгүй хэвээр байгаа билээ. Ингэснээр Shiloh Dynasty дооны ертөнцид маш том асуултын тэмдэг үлдээсэн хүмүүсийг нэг тооцогдож байгаа юм. Mostly like about Shiloh. I honestly respect Shiloh as an artist because her words are just pure emotion and she just writes about emotion. But I don't even want to talk about that.